Зүгээр анара. Something in your eyes. Tell me who I am. Something in my heart. Whenever you're near. Оо, оо яна, за стоочлаа. Би харин буруу үед ороод ирчих чүү. Ман буцаа онтраад чүү. За. Анира, амнёхо. Цаме. За. Өөр юм сатараад байдгүй кичээл намаа сайн хийдэг юм шүү. Аа. Найс нөхөд гэж идэх цаг биш шүү, Анира. Ойлгосон болохоор одоо яваа л та ээ чи. Хүнчил тамжилт. Анира. Чи энэ дэж олж байгаа юм уу? Ээч чи уралдах юм шүү. Миний асуудалд чи их анхаарах юм аа. Чам бид нарт хичээл заах та бид юм уу? Бид нарт хичээл заана. Хажуугаар нь хоёр залуутай болцаал. Хэр завгүй юм аа. Би өгн хиндэж болдог юмсан. Хинтэнч болдог юм уу? Тэгвэл хинтэн үү хэрэгтэй. Би чамд үгүй гэдэг юм шүү. Одоо болох юм шүү. Тэгвэл цааш та ухаантай. Бид нартай өөрийгөө адилхан гэж одоо дандуураад ахшгүй байна. Юу болов гэж? Юу нөөрэв гэж? Чи өөрхөн хэрт өөрхөн биш үү гэж? Тэр ч гэсэн хэнийг нэг өөрхөн мэдэх үү?
өргөсөн. Чи ч гэдэг арай хэтэрч байгаа шүү. Андра. Гурван өдөр хамтгчлээ тавтах уу? Өнөөдөр би арай амжихгүй хаа. Гурлаа маргааш ийбэлдэг за. За. Хоёулаа бэлтгэндээ. Чи тэгээд хүн цаг надад аваа. Та тоосим. Ажлын цагч болсон шүү дээ. Хөөе, ажлын цаг арай болоогүй юм. Тэглэж би хичээл ээж болохоор бити байн байн залгаад ойлгосон уу? Хөөе, чи арай дахиад ажил дээр байгаа юм шиг үү? Аа? Төрөн бол ажил дээр ч юм байсан. Одоо ер нь чан дээр ирсэн байна. Чинь дүүч. Номын санд юу гэж хэрдээ? Чинь. Тойртой нам анхаарах хэрэггүй. Хичээлээс ач. Номын санд ирснийх ганц нам шиг үдчих юм уу? Тэгэл та. Юу нүй? Та хоёр хичээл хийхэд утсан оролдотох юм. Хичээлээ хийч. Хоорондо чатлаад байгаа юм шүү. Тийм бич. Тэс юм уу? Хэрэггүй. Яа. Энд яах гэж ирсэн? Чи бодохгүй юм бэ? За баярлаа. Ингээд манай дараагийн open mic маань эзэн бол тэргэл байна уу? Тэргэл байна уу? Энд байна. За, за тэргэлийг үрж байна. Юу ихэд аа бай.
гараа дэрглээ. Би чамайг бүртгүүлэх гэж юу гэсэн чи мэдэж байна уу? Хэ? За, алив гараа. Яо, яах гээд байгаа юм? Хм? Надаа хоол аваад өгөөч. За, болж үз. Юу гэдэг юм бэ? Зургийг чи ангийнханд үзүүлчихсэн юм уу? Хүлээж. Стамаа дэгт болтаа. Надад сариугаа аваад авах нь. Адил л гэсэн. Чи одоо ажил дүрлэл хийдэг юм бижиж. Ийм авч үзэх юм. Тэр шиг юм уу хааш. Хөөе. Харин чи ийм авч өгсөнд баярл. Баярлаж явахгүй мэт ч басна. Чи ер нь юу бодож амьдртай? Хичээл хийхгүй. Ажил хийхгүй.
Мөнгө байхгүй. Ой. Чамд гэдэг мөнгө хэрэгтэй бол манай ажилд орох уу? Уг нэг хүний цай байгаа та. Таараа байх хэвээр. Би яратгүй. Хм? Хэрэггүй хэрэггүй. Болохгүй юу? Чиний сэтгүү. Окей. Тархалчна. Яа. Намаг чамтай хамт ингэж сууж байгааг магад мэдэх юм бол би ч таалах байх та. Яа. Гэ яагаад юу ахв tie? Чи чинь ер нь л муу хөт шít. Муу хөт амт байхыг магад зөвшөөрөхгүй. Тэгвэл наттай нэг өдөр болсож үзээд муу биш үг нэг юм уу? Хм.